Эрдэм ном шамтсан хичээлийн улирал дуусаж, хөгжилдөн цэнгэх улирал айлчлан ирлээ. Зуны 6 3 сарыг дурсамж дүүрэн өнгөрөөж, олон олон найз нөхөдтэй болж, өөрийн авьяас чадвараа нээх хөгжүүлэх гайхалтай боломжийг Galaxy хүүхдийн цуслан олгож байна. Нийслэл хотоос 28 км зайд байгалийн үзэгсэлэн цогцолсон Баян төхмийн аманд байрлах хүүхдэд ээлтэй цуслан өргөмжлөл Galaxy цуслан. Нэг ээлжиндээ 180 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай жинхэнэ хүүхэд бидний деважин юм да. Найзуудаа бүхэн манай цусланд амарснаар өглөө бүр, өдөр бүр шинэ адал явдал, шинэ найзууд, шинэ мэдээлэл, шинэхэн амтат хоол гээд шинэ бүхэнтэй учрах болно. 7 өдөр 7 өөр адал явдал. Нэгдэх өдөр танилцсан найзуудаа үйл ажиллагаа. Хоёр дахь өдөр таны мэдэх хүн өдөр адал явдал ахаад л үргэлжилсээр байна. Найзуудаа freedom бас дээр нь нэмээд спорт. Гурав дахь өдөр найзуудаа босоорой өчигдрийн тэмцээндээ ядраагүй зү. Өнөөдөр урлан бүтээх өдөр болно. Дөрөв дэх өдөр урлагийн наадам. Дуулж, бүжгэлж, жүжиглж чаддаг бүхний урлагийн наадмын бэлтгэл Galaxy цуслангийн урлагийн наадам эхэллээ. Тав дахь өдөр Эрдэнэсийн эрэлт гарахад бэлэн үү? Найзуудаа ирээдүйн Индиан Джонсууд аялалдаа бэлтгэцгээе. 6 дахь өдөр. Өнөөдөр спортын өдөр. Хэн нь Олимпийн ирээдүйн эзэд вэ гэдгээ үзүүлэх цаг боллоо. 7 дахь өдөр. Энэ хэдэн хоногийн дотор бид хэд хоорондоо хичнээн сайхан дасваа. Энэ сайхан бүхнээ бүгдээрээ дурсцгаах өдөр. Энэ зуны хамгийн мартагдашгүй сайхан амралт. Үеийн найз та бүхэн хүүхдэд ээлтэй цуслан Galaxy-да зочлоорой. Зуны 3 сар тун богинохон шүү. Амжиж амраарай. 2017 оны 6 дугаар сарын 9-өөс 2017 оны 8 дугаар сарын хооронд шүү найзуудаа. Харилцах утасны дугаар 99 02 66 44 99 10 71 66. Хүүхдэд ээлтэй цуслан өргөмжлөл Galaxy цуслан.